үндсэн хуулинд нийсч гарах тухай ойлголт байгаад байгаа маа. Яа харахгүй улсын их хурлын одоо тэр засгийн газрын одоо ерөнхий сайдыг огцруулсан үйл ажиллагааны үндсэн хуулийн холбогдох заалт улсын их хурлын дэгийн тухай хуулийн холбогдох заалтыг зөрчих нь байна шүү гэдгийг улсын их хурлын нэг хэсэг гишүүд урьдчил сануулад албан шаардлага өгөөд эрдсэнд орохгүй нэг хэсэг хугацааг авсан юм аа. Хариу юмнууд аль биесээр ирээгүй. Тэгэхээр 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлт бол яа харахгүй энэ засгийн газрын үйл ажиллагааны тогтвортой байдлыг хангах, за дээр нь засгийн газрыг одоо хүчтэй ажилуулах ийм боломжийг бүрдүүлж өгсөн ийм одоо эргэцэн орчинг нэмж оруулсан ийм хууль байгаа юм. За тэгэхээр өмнөх засгийн газруудыг огцруулж байсан үйл явцтай адилтгах хэлбэрээр авч үзсэн. Тэнд гарсан одоо алдаануудыг гэдэг юм уу засах ёстой юм байна гэдэг үүднээс үндсэн хуулийн 43-ийн 1-д бол их тов тодорхой өөрчлөлт оруулаад бүр процесслоод өгсөн байхгүй. Тэгэхээр энэ үнийг бол яхахгүй зөрчсөн. Тийм учраас Монгол Улсын ерөнхийлөгч энэ үндсэн хуулиа хамгаалж энэ парламентын засаглалаа хамгаалж одоо хориг тавилаа бүхэлдэн. Тийм учраас энэ бол их хурл алдсан алдаагаа засах боломжийг бүрдүүлж өгсөөс гэж үзэж байгаа. Монгол Улсын намын бүлэг бас хязгаар хуралдгаа хоёр дарагтаа олж ийн гэдэг. Та бол сүл томилогдлоо тийм ээ. Энэ дээр ямар байр суурь? Тэгэхээр өнөөдөр улсын их хурлын тухай хууль за Монгол Ардын намын бүлгийн дүрм дэгээр энэ харилцааны одоо бүрэн зохицуулсан юм. Дээр нь намын бүлгүүд гэдэг бол их хурлын өөрийнх нь бүтцийн байгууллагууд. Тийм учраас энэ их хурлынхаа тухай хууль за дүрм дэгээн барьж үйл ажиллагаа нь явах ёстой. Тийм учраас би энэ бүлэг одоо хоёр даргатай болчихсоо өтер гэж би ойлгохгүй байна. Энэ бол тэртэргүй ойлголцож асуудлаа шийдэж явах ёстой. Бид 2024 оны сонгуулиар хамтдаа одоо сонгуулийнхаа хөтөлбөрийг дэвшүүлж ард түмэн итгэл хүлээл гэж бид бүгдэд ачаа өрүүлсэн. Энэ ачаагаа үүрч энэ улс орны хөгжлийн тогтвортой байдлыг хангах, ард иргэдийн амьдралын чанарыг сайжруулах талаар дэвшүүлсэн зорилт арга хэмжээнүүдээ хамтын хүчээр бүрэн хангаж хэрэгжүүлэх ёстой. Энэ л бидний одоо гол үүрэг. Тийм учраас энэ дээр асуудал байхгүй. Энэ бол хууль дүрмийнхээ журмынхаа дагуу одоо зохицуулагдана гэж ойлгож байгаа. За хамт тэмдгээ хэзээ гаргаж авах вэ? За тэрэн дээр бол тэртэргүй бид энэ хууль дүрмийнхээ дагуу асуудлууд нь яригадаад ойлголцоо шийднэ. Энэ бол нам гэдэг юм уу намын бүлэг задарч хаад байгаа зүйл биш. Тодорхой асуудлууд дээр бас бүлгийн гишүүд санал зөрчилдсөн зүйлүүд бий. Энэ хүн дээр мэдээж ойлголцсон ойлгомжтой гэж. За.